Дараа улсын хурлын эрхэм гишүүдээ. Улсын хурлын гишүүн Ооцогт гэрлээс 2020 оны 10 дугаар сарын 19-ний өдөр Монгол улсын ерөнхий сайдад хандан гадаад худалдааны бодлого зохицуулалтын талаар тавьсан асуулгын хариуг танилцуулъя. Дэлгэрэнгүй мэдээллийг улсын хурлын цахим хуудсанд байршуулсан байгаа. Монгол улсын гадаад худалдааны бодлогыг үндэсний аюулгүй байдлын үзэл баримтлал, гадаад бодлогын үзэл баримтлал, Дэлхийн худалдааны байгууллагын 17 хэлэлцээр ба зарчим, нэгдсэн үндэсний байгууллага, Дэлхийн гайгүйлийн байгууллага зэрэг олон улсын байгууллагын олон талт 50 гаруй гэрээ, Монгол улсын байгуулсан буюу нэгдэн орсон бүс нутгийн болон хоёр талын чөлөөт худалдааны хэлэлцээр, Монгол улсын 57 хуулийн 100 гаруй зүйл заалт бусад олон улсын болон үндэсний стандартаар зохицуулж байна. Манай улсын өнгөрсөн 30 гаруй жилд эдийн засга либералчлах худалдаа эдийн засгийн хамтын ажиллагааг өргөжүүлэх чиглэлд томоохон амжилт олсон. Монгол улсын гадаад худалдааны эргэлт 2020 онд 12.8 тэрбум ам доллар хүрснээс экспорт 7.5 тэрбум ам доллар, импорт 5.3 тэрбум ам доллар болов. Ингэснээр Монгол улсын худалдааны тэнцэл 2020 онд 2.3 тэрбум ам долларын ашигтай гарлаа. Цар тахалтай үед гадаад худалдааны тэнцэл эерэг гарахад засгийн газраас хөрш орнуудтай худалдааг хэвэн явуулах чиглэлээр авч хэрэгжүүлсэн арга хэмжээ түүнчлэн эрдэс баялагын экспорт нөлөөсөн. Монгол улсын гадаад худалдаа эдээгүй дотоодын нийт бүтээгдэхүүний 126% тэнцэх хэмжээнд хүрч эдийн засагт чухал хувь нэмэр оруулж байна. Гэхдээ гадаад худалдааны нээлттэй чөлөөт болгох нь эдийн засгийн бусад салбаруудтай харьцуулахад уул уурхайн салбарт хөгжлийн илүү өргөн боломжийг нээж, аж үйлдвэр, хөдөө аж ахуй зэрэг эдийн засгийн бусад салбарын нийт экспортод эзлэх хувинжин чамлалтай байгааг та бүхэн мэднэ. 2019 оны байдлаар Монгол улсын нийт экспортын 83.7% олборлох үйлдвэрийн түүхийд, 1.3% хөдөө аж ахуйн гаралтай түүхийд, 5.7% нэхмэл шүлжмэл эдлэл тус тус эдлэж байна. Ингээд улсын их хурлын гишүүн Ооцогт гэрлээс тавьсан асуулгын 5 асуулт тус бүрээр мэдээлэл өгье. 1-р асуулт. Монгол экспортыг дэмжих үндэсний хөтөлбөрийн хэрэгжилтийн явцын талаар. Засгийн газрын 2016 оны экспортыг дэмжих үндэсний хөтөлбөрийг 2018 оны 278-р тогтоолоор Монгол экспорт хөтөлбөр болгон шинжлэн батлсан. Ил хөтөлбөрийг 2018-аас 2020, 2021-аас 2022 гэсэн хоёр үе шаттайгаар хэрэгжүүлж, дараах 3 үндсэн зорилтын хүрээнд 36 ажил арга хэмжээг хийхээр төлөвлөж ажиллаж байна. Үүнд экспортын бүтээгдэхүүний үйлдвэрлэл, худалдаа хөрөнгө оруулалт, санхүү татвар болон хууль эрх зүйн таатай орчныг бүрдүүлэх. 2. Уул уурхайн бус бүтээгдэхүүний үйлдвэрлэлийг дэмжих замаар экспортыг төрөлжүүлэх. Олон улсын стандартын шаардлага хангасан нэмэн өртөг шингэсэн бүтээгдэхүүний экспортыг дэмжих. 3. Худалдаа хөнгөвчлөх гадаад зах зээлийг тэлж экспортыг нэмэгдүүлэх. Хөтөлбөрийг гадаад харилцааны яам, гүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн яам, сангийн яам, гайлийн ерөнхий газар хамтран хэрэгжүүлж экспортыг дэмжих зөвлөлийг гадаад харилцааны сайд ахлан ажиллаж байна. 2019 оны байдлаар уул уурхайн бус бүтээгдэхүүний экспорт 823 сая ам доллар буюу нийт экспортын 10.8% эзлэж байна. Уул уурхайн бус бүтээгдэхүүний экспортын хэмжээ сүүлийн 5 жилд 40 орчим хувиар өссөн. Уул уурхайн бус бүтээгдэхүүний экспортод ноос ноолуур, нэхмэл эдлэл, мал амьтны гаралтай бүтээгдэхүүн, үндэсний бэлэн бүтээгдэхүүн, үндэсний бэлэн бүтээгдэхүүн зөнхөлж байна. 2019 оны махан бүтээгдэхүүний экспортыг 2016 онтой харьцуулахад нийт хэмжээ 6.3 дахин, үнийн дүнгийн хувьд 7.5 дахин өсч, уул уурхайн бус бүтээгдэхүүний экспортын өсөлтөд эерэг нөлөө үзүүлвэ. Хөтөлбөрийн хүрээнд хэрэгжүүлсэн зарим ажлаас нь танилцуулъя. Жижиг дунд үйлдвэрийн үйлчлэгийг дэмжих хуулийг 2019 онд баталсан. Женевт төвтэй олон улсын худалдааны төвийн дэмжлэгтэйгээр гадаад харилцааны яамнаас Монгол улсын худалдаа хөрөнгө оруулалтын замын зураг баримт бичгийг 2019 онд боловсруулаа. Энэ баримт бичигт
Алийн гаралтай бүтээгдэхүүн түүний дотор ноолуур, сарлаг тэмээний ноос, арьс шир, мах зүүн бүтээгдэхүүн. Үйлчилгээний салбар түүний дотор мэдээлэл харилцаа холбооны технологи, аялалж уучлал. Байгалийн нөөцийн салбарт сэргээгдэх эрчим хүч эрдэсийн боловсруулалтыг экспорт хөрөнгө оруулалтын чиглэлээр хөгжүүлэх нөөц боломжтойг тодорхой болгосон. Экспортлогчдод банкны зээлийн хүүгийн хөнгөлөлт үзүүлэх, зээлийн батлан даалт гаргаж өгөх зэрэг санхүүгийн үйлчилгээний хүртээмжийг бий болгох ажлыг жижиг дунд үйлдвэрийн газартай хамтран Дэлхийн банкнаас хэрэгжүүлж буй экспортыг дэмжих төслийн хүрээнд эхлүүлээд байна. Монгол улсад олон улсын хуурай бонд байгуулах эргэцсэн үнцийг бүрдүүлэх зорилгоор нэгдсэн үндэсний байгууллагын хуурай бондын тухай засгийн газар хоорондын хэлэлцээрт нэгдэн орлоо. Хуурай бондыг хөгжүүлэх салбар дундын ажлын хэсгийг ерөнхий сайдын захирамжаар байгуулж, бондуудын өнөөгийн хүчин чадал, нөхцөл байдлыг олон улсын хуурай бондын шалгуураар үнэлэх, хэрэгцээ шаардлагыг тодорхойлох, энэ үндсэн дээр зам тээвэр, бүтээн байгуулалт, худалдаа хөнгөвчлөх зэрэг холбогдох салбарын хөгжлийн бодлоготой уялдуулах зорилго тавьж ажиллаж байна. Гадаад худалдааны мэдээллийн нэгдсэн цанг ашиглалтанд оруулж, экспорт болон импорттой холбоотой бүх төрлийн мэдээллийг цахим хуудасд байршуулваа. Гадаад худалдааны нэг цэгийн үйлчилгээ бий болгох ажлыг Азийн хөгжлийн банкны дэмжлэгтэйгээр Гайлийн ерөнхий газар болон холбогдох байгууллагуудын оролцоотойгоор хэрэгжүүлж байна. Европын холбооны зах зээл гарахаар зорж буй мал амьтын ургамлын орц гаралтай 18 нэр төрлийн бүтээгдэхүүний жагсаалтыг Европын комитет хөргүүлж, эдгээр бүтээгдэхүүнийг зорилт зах зээлийн стандартад нийцүүлэх зорилгоор эрүүл ахуй 20 цэрийн асуудлыг хилцэх Монгол улс Европын холбооны хамтын ажиллагааны бүтц бий болгохоор тохиролцоод байна. Экспортын кластерыг бий болгох, хөгжүүлэх ажлыг төр хувийн хэвшлийн түншлэлээр амжилттай эхлүүллээ. Энэ эхлэлийг баттатгаж, үндэсний кластерын сүлжээ байгуулах шинээр бий болж байгаа экспортын кластеруудыг дэмжих орчныг бүрдүүлэхийг зорж ажиллаж байна. Евроазийн эдийн засгийн холбоотой чөлөөт худалдааны хилцээр байгуулах үр ашгийг судлах хамтарсан судалгааны ажлыг 2020 оны 9-р сараас эхлүүллээ. Монгол улс 2017 онд нэгдэж орсон Дэлхийн худалдааны байгууллагыг хөнгөвчлөх хилцээрийн хэрэгжлийг хангаж ажиллах, салбар дундын зохицуулалт хийх, үндсэн үүргийг хэрэгжүүлэх, худалдаа хөнгөвчлөх үндэсний хорог байгуулж, хилцээрийн хилцээрийг хэрэгжүүлэх стратеги төлөвлөгөөг батлан ажиллаж байна. Монгол экспорт хөтөлбөрийг бүрэн хэрэгжүүлэхэд 1.5 тэрбум төгрөг, үүнээс 1.1 тэрбум төгрөгийн санхүүжилтийг улсын төсөөс гаргах шаардлагатай байгаа гэсэн тооцоо гарсан ч өнөө хүртэл тус хөтөлбөрийг төсөвгүй хэрэгжүүлж байгааг энэ ташрамд бас дурдъя. Хоёрдугаар асуулт. Гадаад худалдааг дэмжих хөнгөвчлөх чиглэлээр. Монгол улс Дэлхийн худалдааны байгууллагын худалдаа хөнгөвчлөх хэлцээрт 2017 онд нэгдэн орсон. Уг хэлцээр нь далайд гарц үе худалдааны өртөг, ялангуяа дамжин өнгөрөх тээврийн зардал өндөртэй улс орнуудын хувьд хил гайлын үйлчилгээг сайжруулах, дамжин өнгөрөх бараг түргэн шуурхай нэвтрүүлэх, түүнтэй холбоотой үл ялгуурлах зарчмыг баримтлах, чөлөөтэй дамжин өнгөрөх зарчмыг дэмжих, худалдааны зардлыг бууруулахад өндөр ач холбогдолтой юм а. Хэлэлцээрийн хэрэгжилтийг хангаж ажиллах худалдаа хөнгөвчлөх үндэсний хорог 2017 онд байгуулж, худалдаа хөнгөвчлөх үндэсний хөчөж зураг, үндэсний хорооны стратеги төлөвлөгөөг батлан ажиллаж байна. Монгол улс Аз намхан далайн хяналт амласан цаасгүй худалдаа хөнгөвчлөх ерөнхий хэлэлцээрт нэгдэн орох ажлыг эхлүүлээд байна. Дэлхийн худалдааны байгууллагын худалдаа хөнгөвчлөх тухай хэлэлцээр болон энэхүү Аз намхан далайн хил дамнасан цаасгүй худалдаа хөнгөвчлөх ерөнхий хэлцээрийг хамтд нь хэрэгжүүлснээр Монгол улсад худалдааны зардал 30% буурна гэж тооцож байгаа юм а. Худалдааг хөнгөвчлөх зорилгоор худалдааны үйл ажиллагааг зохицуулсан хууль тогтоомж болон бусад шаарлалтай мэдээллийг түргэн шуурхай ил тод нийтлэх гадаад худалдааны мэдээллийн нэгдсэн санг 2020 оны 12-р сард хэрэглээнд нэвтрүүлэв. Эрсдлийн үнэлгээний аргачлал тулгуурлаж импортын 5,000 гаруй нэр төрлийн бараг хилийн хяналт шалгалтаас чөлөөлж импорт экспортын гэрчилгээ олгох хугацааг 3-аас 5 хоногоор бууруллаа. Хилийн үйлчилгээг сайжруулах бүс нутгийн төслийн хүрээнд
сахим нэг цонхны системийг байгуулах төслийг хэрэгжүүлж эхлээд байна. Мөн тус төслийн хүрээнд алтан булаг, бичигт, замын үүд, хилийн бомтуудын барилга байгууламж, тоног төхөөрөмжийг шинэчлэх, сайжруулах ажлыг хийж гүйцэтгэж байна. Гайлийн байгууллагын үйл ажиллагааг ил тод болгох, төр хувийн хэвшлийн түншлэгийг бэхжүүлэх зорилгоор гайл бизнесийн түншлэл уулзалтыг жил бүр зохион байгуулж байна. 3-р асуулт. Экспортын бүтээгдэхүүний төвлөрлийн индекс болон худалдааны гэрээ хэлцээрийн ач холбогдол хамгаалалтын хэмжүүр зэрэг үзүүлэлтүүд сүүлийн 10 жилийн хугацаанд хэрхэн өөрчлөгдсөн талаар. Манай эрдэмтдийн судалгаагаар Монгол улс нэгдсэн үндэсний байгууллагын гишүүн 193 улсын дотор экспортын барааны төвлөрлийн индексээр 55-р байрт, импортын барааны төвлөрлийн индексээр 33-р байрт, экспортын зах зээлийн төвлөрлийн үзүүлэлтээр 9-р байрт, импортын зах зээлийн төвлөрлийн үзүүлэлтээр 29-р байрт тус тус жагсаж байна. Өөрөөр хэлбэл эдгээр үзүүлэлтээр Монгол улс гадаад худалдааны гол түнш улсууд мөн гол нэрийн бүтээгдэхүүнээс хараат байдалд байгаа юм а. Монгол улс 1997 онд Дэлхийн худалдааны байгууллагын гишүүн болсноор бусад 164 гишүүн улстай тэгш хэрэгтэй худалдаа хийх, гадаад зах зээлд хөнгөлөлттэй буюу үндэсний нэн тааламжтай болон үндэсний нөхцөл эдлэх, олон талт худалдааны тогтолцоонд хамтын шийдвэр гарах үйл явцад оролцох боломж бүрдсэн. Монгол улс гадаад худалдааны бодлогодо худалдааны олон талт хилцээрээр хүлээсэн үүргийнхээ хүрээнд үл ялгуурлах, олон улсын худалдааг либералчлах, хөгжил болон өрсөлдөөнийг дэмжих зарчмыг баримталж байна. Дэлхийн худалдааны байгууллагын олон талт худалдааны эргэцүүлэн орчин нь нэг талаас гишүүн улсад хатуу үүрэг хүлээлгэх боловч үндэсний хэмжээнд зах зээлийг хамгаалах, дотоодын үйлдвэрлэлийг дэмжих, хөгжиж буй орнуудад нэн тулгамдсан эдийн засгийн аюулгүй байдал, хүнсний аюулгүй байдлыг хангах, төлбөрийн тэнцлийн хэт халдлагыг бууруулах боломжийг олгодог. Энэ хүрээнд гадаад харилцааны яамнаас хамгаалтын арга хэмжээний тухай журмыг боловсруулж засгийн газрын хуралдаанаар хилцүүлэхээр ажиллаж байна. Энэ журам батлагдсанаар дотоодын үйлдвэрлэлд импортын барааны хэт их нийлүүлэлтэд шалтгаалan ноцтой хохирол учирсан эсвэл учруулж болох аюул бий болсон тохиолдолд тухайн импортын бараанд тариф болон тарифын тоон хязгаарлалт тогтоож дотоодын үйлдвэрлэлийг 10 хүртэлх жилийн хугацаанд хамгаалж дэмжих орчин бүрдэх юм а. 4-р асуулт. Япон улстай байгуулсан чөлөөт худалдааны хэлэлцээр Европын холбооны хөнгөлөлтийн ерөнхий системийн талаар. Эдийн засгийн түншлэлийн тухай Монгол улс Япон улс хоорондын хэлэлцээр 2016 оны 6-р сарын 7-ны өдөр хэрэгжиж эхэлсэн. Хоёр орны худалдааны эргэлт 2019 оны байдлаар 601 сая ам долларт хүрч хэлэлцээр байгуулахаас өмнөх 2015 онтой харьцуулахад 2 дахин өссөн дүнтэй байна. Манай улсаас тус улсад экспортлож буй барааны дийлэнх хувийг ноос ноолуур болон мах махан бүтээгдэхүүн, зөгийн бал, гоо сайхны бүтээгдэхүүн эзлэж байна. Монголын үндэсний худалдаа аж үйлдвэрийн танхимаас тус хэлцээрийн хүрээнд 2019 онд 569, 2020 онд 313 гарал үүсгийн гэрчилгээг олгосноор манай аж ахуйн нэгжүүд гайлийн татварын хөнгөлөлт эдэлжээ. Үүнээс 70 гаруй аж ахуйн нэгжийн 20 гаруй нэр төрлийн бүтээгдэхүүн Японы зах зээл дээр тогтмол гарч байна. Монгол улс 2005 оноос хойш Европын холбооны хөнгөлтийн ерөнхий систем GSP нэмэгт хамрагдаж 7200 нэр төрлийн бараа бүтээгдэхүүнийг Европын холбооны зах зээл дээр хөнгөлтөө нөхцөл гаргах боломж үүссэн. 2019 онд 50 аж ахуйн нэгж 49.4 сая ам долларын хөнгөлтийг эдэлсэн бол 2020 оны эхний 9 сарын байдлаар 48 аж ахуйн нэгж 29.5 сая ам долларын хөнгөлтийг эдэлсэн байна. Одоогоор 75 аж ахуйн нэгж уг хөнгөлтийн системд хамрагдахаар бүртгүүлсэн. Энэ хөнгөлтийн өх хүрээнд Европын холбооны дэмжлэгтэйгээр мал амьтны гаралтай, орц найруулга бүхий, гоо сайхны бүтээгдэхүүн, чацаргын тос, сарлагын хөөвөр, торомны носор хийсэн эдлэл, арьс ширин эдлэл зэрэг
дөрвөн кластер бүтээгдэхүүнийг Берлин хотод байгуулсан мэдээлэл худалдааг дэмжих төвөөр дамжуулан Европын хэрэглэгчд хүргэх ажлыг эхлүүлээд байна. 5 дугаар асуулт. Шинээр чөлөөт худалдааны хилцээр байгуулах тухай. Монгол улсын үндэсний аюулгүй байдлын үзэл баримтлал Алсын хараа 2050 Монгол улсын урт хугацааны хөгжлийн бодлогыг хэрэгжүүлэх хүрээнд засгийн газраас бүгд найрамдах солонгос улстай эдийн засгийн түншлэлийн хилцээр байгуулах боломжийг судлах хамтарсан судалгааг хийж гүйцэтгэсэн. Евразийн эдийн засгийн холбоотой чөлөөт худалдааны хилцээр байгуулах боломжийг судлах хамтарсан судалгааг 2020 оны 9-р сард эхлүүлээд байна. Монгол улс Аз номхон талан худалдааны хилцээрт 2020 онд нэгдэж хилцээрийн 7 дахь гишүүн болсон нь манай улсын хувьд анхны бүс нутгийн худалдааны хилцээр боллоо. Монгол улс энэ хилцээрийн хүрээнд бүгд найрамдах Хятад улс, Энэтхэг, бүгд найрамдах Солонгос улс зэрэг 6 улстай нийт 10,677 нэр төрлийн бараанд 5-100% тарифын хөнгөлөлт эдлэх юм а. Тухайлбал бүгд найрамдах Хятад улсын нүүрсний импортын татвар 2 дахин буурсан нь Монгол улсын импортлогчдод томоохон боломж олгосон юм а. Хэлэлцээр 2021 оны 1-р сарын 1-ний өдрөөс хэрэгжилж эхлээд байна. Улсын их хурлын эрхэм гишүүдээ 70-д гарцгүй хөгжиж буй улсын хувьд гадаад худалдаан дотоодын үйлдвэрлэл хэрэглээг зах зээл үйлдвэрлэгчтэй холбох замаар эдийн засгийг бүхэлд нь хөдөлгөж буй чухал салбар юм а. Дээр хэлсэнчлэн гадаад худалдааны бодлогын үндэс бүрдсэн. Харин бодлогын зохицуулалт хэрэгжүүлэх тогтолцоог хангах тал дээр анхаарах асуудлууд байгаа. Өнгөрсөн 25 жилийн хугацаанд худалдааны бодлогын чиг үүрэг хариуцсан бүтэц 6 удаагийн өөрчлөлтөд орсон. Бүтцийн өөрчлөлт нь бодлогын залгам чанар, уялдаа холбоо, хүний нөөцийн мэрэгдсэн байдалд таагүй нөлөө үзүүлсэн. Түүнчлэн дотоодын зах зээл үйлдвэрлэлийг хамгаалж хөгжүүлэх зорилгоор тарифын болон тарифын бус зохицуулалтыг оновчтой хэрэгжүүлэх, дотоодын үйлдвэрлэлийн үнэмлэхий болон харьцангуй давуу тал дээр тулгуурласан экспортын үйлдвэрлэлийг дэмжих, экспортлогч аж ахуйн нэгжийн хөгжүүлэх бүтэц санхүүжилтийн механизмыг бий болгох, мөн гадаад зах зээлд таатай нөхцөл орчныг бүрдүүлэх чиглэлээр нэгдсэн уялдаатай оновчтой зохицуулалтыг хийх шаардлага байгаа. Энэ нөхцөл байдал хэрэгцээ шаардлагыг үндэслэн засгийн газраас Монгол улсын худалдааны бодлогын баримт бичиг болон гадаад худалдааны зохицуулалтын тухайн хуулийн төслийг боловсруулж байгааг мэдээлье. Эдгээр бодлогын баримт бичиг болон хуулийн зохицуулалт нь худалдааны салбарын харилцааг олон салбарын хуулиар хэсэгцэн зохицуулж ирсэн байдлыг засах, худалдааг зохицуулах төрийн зохицуулалтын арга хэрэгслүүдийг хуучлан баталгаажуулах, төрийн байгууллагуудын бүтэц зохион байгуулалт ирэх үүргийг тодорхой мөн уялдаатай болгох болон худалдааны бодлогыг улс орны урт хугацааны хөгжлийн бодлогод нийцүүлэхэд чиглэнэ. Энэ яалтанд Монгол улсад худалдааны байгууллага үүсч хөгжсөний 100 жилийн ой 2021 онд тохиож байгаатай холбогдуулан худалдааны салбарт ажиллаж байгаа бүх хүмүүс ахмад ажилтнуудаа ажлын амжилт сайн сайхан бүхнийг хүсэн ерөөё. Анхаарал тавьсанд баярлалаа.